За, өнөөдөр 5 дугаар сарын 28, Эрдэнэсанд сумын Буянтүв компани Лидер 80 гэж Улаанбуудаан 2 дугаар репродукцийн үр тарьсан гагийн норм 3 сая 500 600 орчим мянга ширхэг, хилээр бол 162 хил орчим орсон. За, одоогийн байдлаар соёол жигдрээд хоёр навчтай болж байна. За, энэ өмнөх чинь шар буурцаг байсан. За, шар буурцагны хаягдлууд маань ингээд ургаж эхэлсэн байна. За, хог ургамал бас луйл бас гарч ирж байна. За, бид нар энийг гурван навчтай болоод ирэх үед нь бол явуулнаа. Арбалет Гран При Үйтний эсрэг Тайгер 100 гэж Оросын Холбооны Улсын Кирово Чепецкийн компани гэрбэцээд хэрэглэнэ. А энэ тарихдаа бид нар 60 хил аммиачны селитртэй тарьсан. Одоогийн байдлаар бол эхний тэжээл бол их таарсан гэж бодогдож байна. За, янз бүрийн шавж хорхой элдэв хангай юм бол одоохондоо идсэн шинж харагдахгүй байна. За, бид нар одоо ингээд үрэрхийн норм бол таарсан байна. Ерөнхийдөө нэг 7 хоногийн дараанаас хичнээн үр соёолсон бас тоо судалгаа хийж та бүхэнд үзүүлнэ. Чээг бол хангалттай байсан манай энд урд жил энд буурцагтан тарьсан. Тэгээ бид нар буурцагтны дараа манай лидер 80 сорт ямар шуухан үр дүн үзүүлдгийг одоо энэ талбай дээр туршиж байгаамаа.